Юу вэ? Энэ миний нэг юм нэмж хэлэхэд энэ миний анхны Roblox-ын бичлэг шүү. Ингээд Tour of Faceit-ийг би одоо ингээд тоглож байгаа. Ингээд хүрэхээр ингээд алга болдог. Тэгээд би ч нөгөө юун дээр оруулж чадахгүй байгаа, нөгөө TikTok дээр, миний TikTok нөгөө хакерчсан. Тэгээд бичээд орж болохгүй байгаа болохоор нэг YouTube дээр л нэг тавьж байгаа шүү. YouTube дээр ч орохгүй байж магадгүй. Гэхдээ орчихсон байна л даа. Гэхдээ би ихтэй ингээд юмнуудаа юмэр ихтэй нэг сонио уначих гээд байгаа юм шиг юм чичрээд байгаа юм юмнууд нь. Тэгээд зарим нэг хэсэгтээ би мобс удирдаж чадахгүй байсан. Энэ минь дээр ч гэсэн одоо үнэхээр ингээд зүгээр ингээд гачиж байгаа зан. Ингээд чи миний тоглож байгаа юм юу ингээ энэ миний энэ хүн бас ингээд давхар чичрээд тэгээд аймар хэцүү байсан. Тэгээ яг уначих гээд одоо хавьдаа ингээ чичрээд байгаа зү. Аймар чичирсэн юм. Ингээд ингээ алга болохгүй. Гэхдээ дараа нь бүр нэлээн удаж алга болсон л доо. Тэг ямар ч гэсэн ингээд тоглоо явсан. Тэгээ би хамгийн гол нь би явж байгаад ялчихсан. Намайг троллох хүн байгаагүй. Ингээ би ялчихсан байхгүй юу? Тэгээд аймар гоё. Өмнө би бас энийг тоглоо ялж исэн. Тэгээд би Pepsi нөгөө Blueberry Sophie эдрээс ингээ санаа авч ингэж тоглосон байхгүй юу? Тэгээ ямар ч гэсэн та нар зүрхээ дараарай. Тэгээ баяртай. Та нар ихтэй комментэн дээр ихтэй намайг ямар ямар тоглоом дараа тоглоорой гэдгийг маань хэлээрэй заа юу.